Сохор зүнж Вангагийн зүгэнсэн биелэл болсон аимшигт зүгэнлүүд. Нострадамусаас хойш Ванга дэлхий дээрх хамгийн алдартай зүнж болсон юм. Дундад зууны учир бүтээлэг таавар мэт шүлгэсэн зүгэнлтэй Нострадамус зүнчээс ялгаатай нь Вангагийн зүгэнлүүд илүү бодтой байдаг. Ванга буюу Вангалия Димитрова Османы эзэнт гүрний хотод 1911 оны 1-р сарын 31-нд төрсэн бөгөөд тэр бүр 12 настай байхдаа л улс төр сонирхох болжээ. Вангагийн тухайн үеийн хамгийн хүчирхэг гүрнүүдийн улс төрийн лидерүүд очдог байв. Ванга 1930 онд Болгарын Петрич хотод ирж суурьшжээ. Вангаг хамгийн анх дэлхий даяар алдаршуулсан зүгэнл нь дэлхийн 2-р дайн эхлэх тухай таамаглал байсан юм. Болгарын хаан 3-р Борис өөрийн биеэр түүн дээр хүрэлцэн ирэхэд Ванга чиний улс томорсорл байгаа. Гэхдээ дахиад самрын халсан чинээ болох вэ? Ер нь Болгар улс дайнд оролцох хэрэггүйтэй хэмээн сэрэмжлүүлжээ. Гэвч улс төрчид зүнчийн үгэнд орсонгүй. Гэлрийн талд байлдаж улмаар ялагдсан билээ. 3-р Борис хаан 1942-1943 оны ихэр түүн дээр дахин иржээ. Сохор зүнж эхний удаа эзэн хаандаа та 1943 оны 8-р сарын 28-нд нас барна гэжээ. Дараа нь буюу 1943 оны 2-р сард хэрэгтэн Ванга чиний ордон дээр улаан туг байгааг харж байна гэж зөгнөв. Бүх үйл явдал түүний хэлснээр өрнөж Вангагийн эртнээс зүгэнсэн яг тэр өдөр нь хаан өнгөрчээ. Харин 1944 оны намар Болгарын нийслэл Софи хотын дээгүр улаан туг намирсан билээ. Фашист Германы толгойлогч Адольф Гитлерч Ванга дээр ирж үзүүлсэн бөгөөд маш гутран гарч явсан гэдэг. Ванга түнд үннийг шулуухан хилдэг байжээ. Учир нь тэрээр Гитлерийг 1945 оны 4-р сард үхнэ гэж зүгэнсэн юм. Мөн Адольф Гитлерт зөвлөлт холбоотойстай дайтуул ялагдана, дайтахаа боль гэж хэлсэн боловч тэр түүнийг сонсоогүй гэдэг. Гитлерт Ванга өөрийнхөө зүн биелдэг гэдгийг харуулахыг хичээжээ. Ингэхдээ тэр Гитлерийн хувийн хамгаалагчдыг гүн төрж байгаа хөшиг рүүгээ илгээж унах хэрхэн төрж байгааг нэгд нэгэнгүү дүрслэн хэлжээ. Түүний хэлсэн бүхэн таарсан боловч харамсалтай Гитлерийг итгүүлж чадаагүй бөгөөд түүний үгийг дагаагүйгээрээ фюрер ялагдал хүлээсэн юм. Ванга Болгар төдийгүй дэлхийн улс орнуудын талаар зөвгөндөг байсан тул удалгүй түүний алдар дэлхий даяар төгссөн юм. Тэр ирээдүйн үйл явдлуудыг маш тодорхой зөвнөн хэлдэг байсан нь үнэхээр гайхалтай. Болгарын зүнж амьдралынхаа ихэнх хэсгийг Болгар улсад өнгөрүүлсэн юм. 1952 оны намар Ванга маш хэцүү байдалд оржээ. Учир нь тэр мөн Сталины нас барх өдрийг таасан юм. Хагас жилийн дараа зөвнөлт улсын удирдагч Йосиф Сталин нөгөө ертөнцид одно гэж зөгнөв. Сталиныг дэмжигчид тухайн үед Болгарын төрийн эрхийг атгаж байсан тул Вангаг баривчлан шоронд хоржээ. Гэвч тэр тэнд нэг их утсангүй. Түүний зөвнөсөнчлэн зөвлөлтийн генералиссимус үнэхээр нас оржээ. Сталин нас барсны дараахан түүнийг сулсан байдаг. Вангаг сулсан ч түүнийг хавчин гадуурхсаар байсан юм. Болгарын тусгай албад Вангаг Македон нутгаас гаралтай Югославын уугуул гэдгийг мартаагүй. Тиймээс түүнийг үе үе өрнөд хөршийн туршуул гэж сэжиглэж байлаа. Учир нь тухайн үед Титовын Югослав улс ба Болгарын харилцаа маш их асуудалтай байсан. Гэвч тэд хичнээн хайсан ч ямарч баримтлаагүй юм. 1963-1969 онуудад Ванга олон улс төрийн үйл явдлуудыг зөвнөн хэлж байв. Жишээ нь Жон Кеннедигийн халдлага, Чехословакийн бослого тэр бүхэл улсын сонгуулиудын нэр дэвшигчдийн ялалтыг хүртэл хэлж байлаа. Гэхдээ тэрээр хүссэн хүн бүртэн зөвнөлөө хэлдэггүй байв. Заримыг нь гэрийнхээ босог алхуулалгүй хүн, шунхай муу санаатай хүмүүсийг оруулдаггүй. Жишээ нь нас орсон эхчийнхээ үлдээсэн мөнгийг олох гэсэн нэгэн эмэгтэй хөөж явуулжээ. Учир нь тэр эмэгтэй эхчийгээ өвчтэй байхад нь асарч эргэж тойрдоггүй байсан гэдэг. Олон хүн Вангаг зүүн бэлгийн хүчээр баяжсан гэж бодож байсан боловч хормон дээр нь инж болж ганц цайныг үзэл байсан юм. Ванга хүмүүсээс мөнгө авдаг ч тэр нь улсын санд ордог байсан нь түүнийг олон асуудлаас хамгаалсан гэдэг. 1970 онд Болгарын тусгай албад Вангагийн эсрэг баримтуу цуглуулж нэг удаа бүр түүний гэрт нэгжлэг хийжээ. Тэр үеэр 90,000 лев олцсон нь социалист орны хувьд асар их мөнгө байлаа. Вангаг шоронд сулгаагүй ч түүнийг мөрдөж мөшгтөр байсан юм. Зарим нь Вангаг боловсралгүй бүдүүлэг эмэгтэй гэж матаас бичиж байлаа. Түүнчлэн Стершел хэмээх шог сонин байнгал Вангаг гоочлж шулам луйгарчин дүр эсгэгч гих зэргээр хочнор зүлгэж байжээ. Гэхдээ Болгарын өндөр албан тушаалтнуудын дунд Вангаг өмгөөлөгчд байсан юм. Нэг тушмал маш чухал бичиг баримтуудтай цүнхээ алга болгож байна. Цагдаа тусгай албад хичнээн хайсан ч олсонгүй. Харин Ванга хаан байгааг нь хэлсэн учраас түүнийг ардын засагт хэрэгтэй хүн гэсэн тодорхойлолтоор шагнажээ. Тусгай албад Вангагийн үйлчлүүлэгчдийг нь хяналтандаа ав. Тэгээд Вангад үзүүлэхээр ирсэн болгарчуудаас 10 лев, гадаад хүмүүсээс 50 доллар авдаг болжээ. Болгарын төрийн сан хөмрөгт Ванга 9 сая левийн ашиг оруулсныг эдийн
засагчид тооцоолон гаргасан бөгөөд тэр 55 жилийн турш 1 сая гаруй үйлчлүүлэгч хүлээн авсан байдаг. 1967 онд Болгарын төрийн эрхэнд Тодор Живков гарсны дараа Вангаг төрийн ажилтан химээн огт байхгүй албан тушаалд бүртгэж авав. Энэ нь Генсекийн охин Людмила Живковагийн ач тус байсан гэдэг. Людмила ард түмний хайртай хүн байсан бөгөөд тэр Вангад ч таалагддаг байв. Хэдий тэмч энэ нь намын хаан судлыг залгамжлагчийн талаар аимшигт зөгнөл хэлэхтэн сад болоогүй юм. 1979 оны хэр Ванга Людмила Живкова автомашины ослоор өнгөрнө гэж мэдгдлээ. Тусгай албад уг ослоо сэргийлэх гэж оролдсон ч бүтсэнгүй. Людмила Живковаг ослолд өртсөний дараа хамгийн шилдэг эмчнэр түүнийг бараг л нөгөө ертөнцөөс татаж гаргажээ. Гэвч 2 жилийн дараа ослын уршиг дахин сэдэрч Болгарын удирдагчийн охин нас барав. 1987 онд Болгарыг Живков захирч байх үед Ванга өөрчлөлт тайсвыг талар ам нээлээ. Тэрээр ойрын жилүүдэд Ленинний сургаалыг үл даагдаг том эрдэмтэн засгийн эрхэнд гарна гэжээ. Энэ удаач Ванга алдсангүй. 1992 онд Тэрслэг гүн ухаантан Шилүү Шилев Болгарын ерөнхийлөгч болов. Болгар улс социалист лагераас гарч Европын холбоо НАТО-гийн талыг баримтлах болжээ. Ванга даян дэлхийн улс төрийн үйл явдлуудыг зөвөнсөр тэдгээр нь ч бейсээр байлаа. Зөвлөлтийн цэргүүд Чехословакт нэвтрнэ. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Жон Кеннеди алагдана. Энэтхэгийн ерөнхий сайд Индира болон Ражив Гандийн амиг хороно. Агуу хоёр гүрний удирдагчид гар барина гэдэл Вангагийн нийт зөвлөлийн 80% нь бийсэн гэсэн тооцоо бий. 1988 онд Рейган Горбачев нарын уулзалтыг тайлбарлахдаа энэ үе нь уналтын үе хэмээгээд дэлхийн нөлөө бүхий 8 орны тоонд орхон ээлжид дээшлэх үе гэжээ. Мөн ихэр цамхагийн сүрэл байгалийн олон гамшиг, цунами, алан хэдэх ажиллагаа, шашин хоорондын мөргөлдөн гээд түүний маш олон зөвгнөлөд бийсэн. Ванга 1970 онд зөвгнөхтөө Орсыг алдаршуулах шинэ удирдагчаар Владимир Химех нэртэй хүнийг нэрлсэн байдаг. Түүхийг эргэж харвал бүр зөвлөлт засгийн үед ирээдүйн Орос албаны ус түүний удирдагч Владимир Путиныг нэрлэснээр хичнээн үнэн байсныг харуулдаг. Чухам тэр хүн ээлсний оронд Оросуудад шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлж, санамсаргүй засгийн удирдлагыг хүлээн авч дараагийн сонгуулиудад ялалт байгуулж, улсаа улс төр эдийн засгийн тавцанд гаргасан билээ. 1989 оны зааг дээр Ванга имэ Буршийн төр байрх үед Нью-Йоркийн ихэр замхаг сүрэн гэжээ. Энэ тухай Ванга төмөр шувуу ашигласан алан хядах зорилготой цохилтаас олж сүрнэ. Америкийн төмөр шувууд унах олно, гэмгүү цус гол мэт тасгарах олно гэж хэлсэн юм. Мэдээч хэрэг энэ таамаглал үнэн болж таарсан. Ванга 2001 оны 9-р сарын 11-нд болсон дэлхийн худалдааны төв цамхаг буюу ихэр цамхаг руу дайрсан Аль-Каида бүлгийн террорист ажиллагааны талаар зөвлөсөн байжээ. 20-р зууны төгсгөлд 1999 юм уу 2000 онд Курск усанд орж мөн бүхэл дэлхий гашуудах болно гэж хэлсэн нь цөмийн Шумбах Жонгоц Курск 2000 оны 8-р сард Баренцийн тэнгист живсэн тухай байжээ. Харин энэхүү аимшигтай эмгэнэлт явдал 100 гаруй хүний амийг авч одчээ. Ванга олон зүйлийг яг таг зөвгөнсөн ч хамгийн сонирхолтой нь ирээдүг зөвгөнсөн зөвгнлүүд нь юм. 21-р зуунд хүн төрлөختөн хорт хавдраас ангижирнэ. Харин 200 жилийн дараа өөр ертөнцийн соёл иргэншилтэд уулзна гэдэгт Ванга итгэлтэй байжээ. Түүний нэг чадвар нь өгсөн хүмүүстэй ярих байв. Одоо хүртэл эрдэмтэд энэ аргыг түүний хамгийн нууцлага арга гэж үздэг. Тэдний зарим нь Вангаг бурхны дүрээр ертөнцөд амьдардаг учраас олон жилийн дараа болох үйл явдлуудыг мэдээд байна гэж үздэг. Ванга зөвхөн ирээдүг зөвнөггүй, бас хүмүүсийг өвсөөр эмчилдэг байв. Харин тэр өөртөө эмч байдаггүй гэж зүгээрч нэг яриагүй юм. Урт баялаг амьдралаар амьдрахдаа тэр хорт хавдраас олж зовж исэн юм. Харин түүний өвчнийг ажиглаж байсан эмчнэр эрүүл мэндийг нь дээшлүүлэх талаар зөвлөлдөж байсан ч амьдрал хизээ дуусах вэ гэдгийг Ванга өөрөө л мэддэг байжээ. Өөрийнхөө үхлийг мэдэрсэн нэгэн шүн Ванга талах ус гуйжээ. Дараа нь өөрийг нь угаахыг гуугаад энэ бүхний дараа би бэлэн байна гэж хэлсэн гэдэг. Өглөө нь тэр нөгөө ертөнц рүү явсан байна. Вангаг нас орсноос хойш Орсын эрдэмтэд олон жил сохор зүнчийн үлдээсэн зөвгнлүүдийг судалж байгаа бөгөөд олон зөвгнөл нь Орстой холбоотой байдаг. Түүний зарим зөвгнлүүдийг хинч мэдэхгүй бөгөөд 21-р зууны их хүртэл нэхгүй байхыг Ванга хүссэн гэдэг. Алдарт зүнч Ванга нас орхихоо өмнөхин хийсэн гайхамшигтай зөвнөл бүхий бичлэгүүд байгаа гэдэгт итгэхэд бэрх. Нострадамусаас ялгаатай нь Ванга бодит хүмүүст зориулж зөвгөндөг байсан бөгөөд
Ярилцлага маш бага өгдөг байжээ. Ховор тохиолдолд тэр гэнэт маш хурдан ярьж эхэлдэг байлаа. Түүний үйлчлүүлэгчид зүгнэл гэдгийг мэдхгүй шууд ойлгодоггүй ч түүний өвнүүдийг бичиж авдаг. Анатолий Ловченко зөвнч Вангаг насрахын өмнөхөн нь гэрт нь очиж хэлсэн ярьсныг нь хасанд булган авчээ. Зүүн билэгч эхлээд түүний аав хаа наваг асуусан гэдэг. Тэр аавыгаа Германд байгаа гэхэд Ванга удаан дуугүй байсан нь эцгийг нь хорт хатартай болохыг мэдэж байсан нь тэр байжээ. Дараа нь тэр өвчнийг ялч болно. Харамсалтай нь Ловченког эцгээ аварч чадахгүй гэж хэлв. Дахин дуугүй байсныхаа дараа Киев их сайхан хот. Чиний бүх юм сайхан болно гэжээ. Ловченко Вангагаас түүний ярилцлагыг бичиж авах зөвшөөрөл хүсгэд тэр маш цоглогоор инээд алдан. Энэ бичлэгийг зөвхөн шин зуунд хүмүүст сонсгоорой гэд зөвшөөрчээ. Вангатай хийсэн ярилцлага нэг кассетны талч хүрэхгүй жаахан болсон. Анатолий түүнээс яаж зүнч усныг нь асуув. Тэр насварсан хүмүүсийг хардаг. Тэдэнд хандхад амьд хүмүүсийн хувь заяаг харуулдаг гэжээ. Зүнч тэдний эрхийг хэлээр ухаанаар дараа нь дуугаар мэддэг. Радио шиг зарим нь тод ойр ярьдаг. Зарим нь бараг юу ч ялгагдхааргүй ярьдаг гэжээ. Цаашид бидний юу хүлээж байгаа бол гэж Анатолийг асуухад Орос сайхан амьдрна. Македон, Болгар арай мохон. Оросод дэлхийг өөрчлөн байгуулах гайхалтай удмыг төрүүлнэ. Гайхамшигын үе ирнэ. Эрдэмтэд эртний гар бичмэлийг тайлж уншиж түүнд юун үнэн юун зохиомл болохыг хэлнэ. Дэлхийд ирсэн амьдралын нууцыг мэдэж огторгууд шинэ амьдрал олно. Гаргийн газрын хөвлөд том хотыг олно. Бүх юм өөрийн дарааллалтай байдаг, яарах хэрэггүй гэжээ. Эрчим хүчнээс болж дайн болох боловч хүмүүс дайсагналыг зогсоож чадна. Тэгээд цаг хугацаа гэдэргээ явна. Тэнгэрийн биед дэлхийн усанд унснаар аврах давалгаа үсч зөвхөн хотуудыг биш улс орнуудыг арчна гэжээ. Хүмүүс үлдэх болов уу гэж асуухад сайн санаад хүмүүс үлдэнэ. Муу хүмүүс амьд үлдэхгүй. Олон арт түмэн үхэн. Үүний дараа үхэшгүй мөхийн сайхан амьдрал ирнэ. Ургамал амьтад адилхан үр хөврөлөө өгнө. 21 жил болоход хинч газраар явахгүй, хинч нефт олборлохгүй. Газар амарна, нарнаас эрчим хүч авна. Бүх галт тэрэг нарны энергиэр цахилгаанаар агаараар нисэх болно. 40 жилийн дараа өвчнүүд алгуулж, шинэ өвчнүүдээр солигдно. Далаагаас хүмүүс ус уун, арлууд байхгүй болно. Дараа нь огторгуугаас сайн ус олно. Хүн төрлөختөн өсч нэмэгдэнэ. Хятад энэтхэгээс бага хүн амтай болно хэмээн ярьсан байдаг.